За бид чинь ирээд нөгөө хуульчдын баг гэж ирээд хамгийн чаддаг юм нугасаа хууль эрх зүйн орчинд дүн шинжилгээ хийх. Хот дээр тулгамдаад байгаа асуудлууд яагаад явахгүй байсан, яагаад хэрэгжихгүй байсан гэдэг асуудал байна. Тэгээ нэг жишээ хэлэхэд одоо энэ нөгөө орон сууцлах бодол буюу дэд төвийн хөгжил 13 оноос Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр гэр хорооллыг орон сууцлахын тулд дэд бүтцийн тавих хэрэгтэй байна гэдэг энэ том төсөл эхэлсэн. Одоо ингээд 11 дэх жилдээ. Тэгээ энэ төсөл хэрэгжээд таашилтай байсан. 16 он орон сууцлуулнаа гэдэг одоо тий сонгуулийн кампанит ажиллаар ярьж исэн бэлээ. 20 онд одоо бас яг орон сууцлуулнаа гэдээ ярьж байсан. Одоо 24 он болцоод байна тий. Тэгээ энэ дээр яагаад энэ нь явахгүй байсан бэ гэдээ ингээ харахаар газар чөлөөлөлттэй холбоотойгоор маш их хугацаа алддаг байсан юм. Санхүүжилт нь байж гин газар чөлөөлөлт нь удаа явж өгдөг. Энийгээ бид нар урдаа явуулахын тулд яах ёстой вэ гэдэг асуудал. Яг газар чөлөөлөлт мэдээж хүний эрх гээд хүний өмчийг дээдлэх гээд зөндөө асуудлууд байгаа. Гэхдээ бүх одоо тий хувийн өмчийг дээдлэнэ гэдэг юм бол нийтийн эрх ашиг маань хөндөгдөж байгаа асуудлууд байгаас. Тэгээ энийг л одоо бид нар яагаад хотын юм том бодлогын асуудал гацаад байгаа өглөөргөн юу юм бэ гэдээ харахаар жишээ энэ бол зүгээр нэг жишээ шүү. Тийм болохоор яг энэ гэр хорооллыг орон сууцвал Улаанбаатар хотын төвчрлийг бууруулах хуулийг одоо яаралтай өргөн мэдүүлээд 12 сард батлуулсан. 2 сард засгийн газрын хурлаар газар чөлөөлөлтийн журам батлагдсан.